Hey, сайн байцгаана уу? Бурханы хүү хоёр баатар мэндчилж байна. За, хөдөөнийхэн болон оркуудтай нэг хоёр үг хэлье. Би ч таашрахгүй юм та нарт хэлээд юм ойлголчих гал үзээд байх юм. Тэгээд та чинь ойлгож байгаа юм байхгүй. Чанга байна. Яана. Гашрахгүй хэлээд л байх юм да, тийм ээ. Тэгээ хэлээд давхислуулъя. За, хөдөөнийхэнд би нэг санал тавья. Та нар намайг бол мэдж байгаа. Би бол Бурханы хүү. Олонний танил. Тэр нь хятадаар бол дөрөөсөө хаана жорлон байгаа, хаана тамхины зэг байгаа бүгдийг мэдж байгаа. Хятадыг бол нэвт зөвсөөл битсэн. Одоо ерөөсөө баяжхад ганцхан алхам дутаад байна. Мөнгө л дутаад байна. Одоо мөнгөтэй бол би бол эргүүлээл ингээл баяжлаа. Тэгээ энэ хөдөөнийх нь бас хөрөнгө оруулалт татмаар байна. Яг жинкнээс. Тэгээ яах вэ гэхээр ерөөсөө надад хөрөнгө оруулна. Боломжоор 5 5 10 10 хамаагүй 100 200 сая 10 20 сая хамаагүй. Миний данс руу шилжүүлчих. Би бол энэ хятадыг судалсныг та нар мэдж байгаа шүү дээ, тийм үү? Би бол найдвартай. Хятадаас бараа аваачлаа, Монгол зарлаа, ашиг боллоо. 10% та нарт өгнө. Болж гинөө. Хэдүүлээ ингэ сайхан хамтарч бизнес хий. За, ийм юм ярил та нар дундаас хөрөнгө оруулж 10 100 50 сая 2 сая 5 сая 10 сая шилжүүлэх хүн байх уу? Та нар шилжүүлэхгүй шүү дээ. Эвгүүд бол би энэ ч мөнгө чаваад алга болчих шүү дээ нэг хятад. Та нар тэгээ яах яаж чадахгүй шүү дээ. Тийм үстэй. Буцаж байгаа шүү гэж бодогдож байгаа шүү дээ. Аа, зөв. Яг л энэнтэй шийдлхэн энэ Америк, Европ, Солонгос, Япон гэдэг өндөр хөгжилтэй баян орнуудад амьдарч байгаа бизнесмэнүүд Монголд хүрээд ирээ. Надад хөрөнгө оруулчихаа. Тийм ээ. Монголоос одоо ингээд ийм ийм баялаг байна. Энийг хятад зараад ашиг болно. 10% нүгий, 50% нүгий. Нөө хинч орж ирэхгүй. Яг л саяны над шиг тийм аваад алга болчвол яах юм бэ? Юу болж долоох юм бэ? Тийм шүү дээ. Аав байсан дэлхийн мухарт хөдөөний Монгол тэсгэд хоёр гээд их гүрний дунд байж байгаа ийм аслагдмал улсад хөрөнгө оруулчаад юу бодож суугаад ир хүн. Тэгээд нэг 10% ашиг 50 50 гэр нь хий 50 50% ашиг машиг гэ балаа юм ярил хэн ч хөрөнгө оруулахгүй шүү дээ. За, гадаадын хөрөнгө оруулалтгүй гадны хүмүүсийг бүгдийг хөөж гаргаж гаргачаа сайхан амьдрий гэж яриад байгаа. Гадаад байхгүй бол та нар энэ харьцаад байгаа утас ч байхгүй шүү дээ. Зурагт чинь, сайтууд чинь, телевиз, радио юу гэдэг сонин хэвлэл бүх юм чинь байхгүй, хувц сундар. Та нар одоо тэгээд өөрсдөө тэр нэхийгээ боловсруулад игэлдээд гутал хийж чадах юм уу, чадахгүй шүү дээ. Гадаад байхгүй бол Монгол байхгүй. Зөө. Тэр гадаадтай заавал харьцаж ижил ямар нэг юмд хүрнэ. Гадаадтай харьцахын тулд яг мөнгө хэрэгтэй. Өнөөдөр би энэ хятад 1 тэрбум төгрөгтэй байгаад яах юм бэ? Зүгээр л цаас шүү дээ. Эний чинь заавал хятадуудтай харьцахын тулд юан болгоно. Америкуудтай харьцахын тулд доллар болгоно. Тэгжиж тэр мул төгрөгний чинь үн цэн гарч ирдэг байхгүй юу? За, тэгээд хилээ хаачаад ингээ байж гэж төсөөлөө хэдүүлээ. 50 жил хилээ хаацсан. Хятадуудыг хөөгөө гаргацсан. Оросуудыг хөөгөө гаргацсан, Америкуудыг хөөгөө гаргацсан. 50 жил байж юм шүү дээ. 50 жилийн дараа бид нар яах вэ? Яг л одоогийнхоо энэ төвшөндөө ингээл эргүүн мал царайлал байж шүү дээ. Нөгөө хэд чинь бүр тасраад Марс зарс дээр хот мот байгуулад алга болчих шүү дээ. Тэгэл та нарыг дураар нь ингээл малыг чинь маллуулаад мэдрэлтүүлэл энэ Монголын тал дээр байлгаж явах үгүй шүү дээ. Нэг л өдөр цэрэг орж ирэл бүгдээ чинь газрыг хөрсдөө тэгшлээл. Тэгэл том том хотууд барайл. Тэгэл та нар гүлэг болол шар адны эмнэлэгт бүгдийг ч авчиг л хэвдүүлж шин. Тэгээ наад энэ боловсрол хөдөөний сэтгэлгээгээ юм мэдэхгүйгээ ойлгоцгоо. Монгол хөгжихийн тулд, ер нь дэлхийн ертөнц хөгжихийн тулд заавал хэн нэгэнтэй харьцна. Хувь хүн ч айлч байсан ялгаа байхгүй. Тажуу айлтайгаа л харьцаж ижил ойр орчмынхоо саахал тайлтай харьцаж ижил та хэдийн амьдрал явж байгаа шүү дээ. Ойр орчмынхоо айлтай харьцахгүй та хэдний амьдрал үзэлтэй. Тийм байхгүй шүү дээ. Сумын төвөөс очиж тамхи авна шүү дээ. Сумын төвтэй төвийнхэнтэй харьцахгүйгээд уул яманд хэвтээ чи яах яаж чадахгүй шүү дээ. Тэрнтэй л ижилхэн монголчуудын дэлхийдээ харьцахгүйгээд нэг хэдэн балаа мэдрэл юмнууд яах юм. Ойлго. Мэдлэг боловсролгүйгээ ухаар заяа. За, ингэхлээр хүчээр гадаадтай харьцдаг юм аа. Гадаадтай харьцахын тулд яах нь вэ? Монгол төгрөг хэдэн их 80 төгрөг хэвлээд гадаадад очиод яах юм бэ? Чиний Монгол төгрөгийг хэн ч хүлээж авахгүй шүү дээ. Юантай, доллартай, рубльтэй байж ижил чамтай хүн харьцна. Тэгэхээр юан, рубль, доллар Монгол төгрөгийг болгохын тулд яах вэ? Гадаадаас юан, доллар, евро Монголд оруулж ирээд тэрнийг авч яваад тэгээ гадаадтай харьцна гэсэн үг. Монголд одоо өнөөдөр яагаад амьдрал ийм хэцүү байгаад байна? Өнөөдрийн нийгэмд яригдаад байгаа энэ бузар булаа юмнууд яагаад болоод байгаа? Архиталт яагаад болоод байгаа? Гэр бүлийн хүчирхийлэл яагаад болоод байгаа? Гол юм чинь ерөөсөө л ядуурл шүү дээ. Гадаадаас мөнгө орж ирэхгүй шүү дээ Монголд. Өнөөдөр монголчууд баян байсан бол энэ дэлхийн хамгийн чанаргүй юм хэрэглээ сууж явах уу? Дэлхийн хог цуглуулаа сууж явах уу? Тийм байхгүй шүү дээ. Энэ бүх юмны чинь үндэс нь ядуурлал гэдэг байхгүй. Ядуурлаас гарахын тулд яах нь? Гадаадаас л мөнгө оруулж ирнэ. Өнөөдөр одоо ингээд энэ багш нар эмчний цалингаа нэмүүлнэ гэж байна. Анх 20 онд хийж эхлэхээсээ л ярьж эхэлсэн. Цалин нэмээд амьдрал сайхан болдог бол ямар сайхан бэ? Тэр үед ч одоо хулгай тэрбумаар яригддаг байж. Бүх тэтгэврийг тэрбум болгоё. Бүх эмч ажилчдын цалинг тэрбум болгоё. Үнэхээр л цалин нэмэл амьдрал сайхан болчдөг байсан бол хамаагүй шүү дээ, тийм үстэй. 2.8 сая мая 3.5 сая болгож яах гэдэг юм шууд нэг мөр 3.5 тэрбум болгохгүй. 3.5 их 80 болгосон чи яадаг юм. Артал дээр нь хэдэн тийг нэмэл боллоо шүү дээ. Тэгэл нэг цаас хэвлүүлж явуучвал тараагаа ичээч. Цалин нэмснээр амьдрал дээшилдэг юм аа монголчуудаа. Одоо ингээд цалин нэмэгдэн, мөнгө хэвлэгдээд ороод ирнэ. Цаад тэр монгол мөнгөний чинь түрүүн тэр үн цэн оруулаад байгаа рубль, юан, доллар чинь үн цэн нь хэвээрээ л бичдэг л байхгүй. Монгол төгрөг гэдэг юм чинь тэргээр л хэмжигдэн шүү дээ. Яах юм бэ өнөөдөр? Намайг хүүхэд байхад 1 м квадрат байр нүн 500 сая төгрөг байлаа. Одоо 5 сая төгрөг болцсон байж гин. Үгүй тэр үед тэгэл доллар 1000 төгрөг л байсан л байхгүй. Та хэдийн цалинг автоматар нэг тэдэн сая эдэн сая болголоо гэд. Тэгэл ялгаа байхгүй шүү дээ. Цалин нэмэгдлээ, нэмэгдсэн нэртэй мөнгө хэвлэлээ, цаана тэр юмны ч юм дагаал өсчдөг байхгүй. Тухайн үедээ багш нар нэг хэд үеийн 300 500 долларын цалин авч ирсэн. Одоо ч ялгаа байхгүй. 2 сая 500 сая төгрөгийн цалинтай болсон гэд ялгаа байхгүй шүү дээ. Адилхан 500 доллар бол аваад явчих байгаа шүү дээ. Тэгэхээр тэр цаад үн цэн гэж юм байдаг юм аа. Тэр цаад үн цэн гэж юмыг нэмэгдүүлэхгүйгээр наан 1000 юм хэвлээд тэгийн тоо нэмээд юу ч өөрчлөгдөхгүй. Цаад үн цэнийг нэмэгдүүлэхийн тулд яах нь вэ? Гадаадаас гадаад мөнгө л оруулж ирнэ гэсэн үг. Тэгээ Монголд гадаад мөнгө оруулж ирэх ямар боломж байна? Ганцхан уул уурхай шүү дээ. Уул уурхай гэдэг чинь юу юм? Газар нутгаа ухнаа л гэсэн үг. Хэрвээ Монгол улс хөгжиё гэж бодож ивэл хүссэн ч ис хүссэн ч газар нутгаа ухна. Энийг над тархиндаа манай хөдөөнийхэн болон оркууд ухамсарлцгаа. Өнөөдөр Монголоос өөр юу авах юм бэ? Чи нэг Америк хүн байна гэж өөрийгөө төсөөл. Монголоос юу авах юм? Монголд аялах юм уу? Монголд аялъя гэхэд олигтойхон шиг 0 байна уу? Олигтой хоол байна уу? Бид нэр л одоо ингээл нэг амар гоё хоол гээл ингээл баахан мах идээд байгаа болохоос наад чинь тийм гоё хоол биш шүү дээ. Гүрлийг устай хойлуулж махтай нийлүүлж чанаад лавшаа. Хуураад цөөвн, жигнэд бууз, гараад хуушуур. Дэлхий дээр энэ ийм нэг энгийн нэг тийм үстэй захын хүмүүс хийж хоол хаа сээгүүл байгаа штэ. Хятад одоо ингээл би гаргаал харуулъя л та. Пиршки, хуушуур, бууз бүхэл юм чи байж л байгаа штэ. Гэтэ Монгол шиг ганцхан мах гурил сонгон 3 давс 4 нийлүүлж хийдэг хоол гэж байхгүй штэ. Хэдэн 100 юмыг хооронд нь холиод зүгээр хоруудор байхгүй 9 жидийн хамт гаргаж байгаа штэ. Монголд чи Америк хүн байлаа гэж бодоход яах юм? Ирээд юу хийх юм? Хийх юм байхгүй штэ. Байгаль байгаа гэж яриад идэгин. Чамдаа л гоё байгаль байгаа. Үгүй энэ Африк, Латин Америк, Азийн орнуудаар харалта та нар. Байгалаас өөр юм алга ба штэ. Монгол бол дэлхий дээр шүү дээ, тий? Бусдаас илүү юм юу байхгүй. Манай энэ хөвсгөлийн ой мод гэл тэг чи цаан Сибирь яваа гэл бүр амар ой гэж шүү дээ. Зөв Монголд нэг хэд байдгийг нэг энэ гарын 10 10-нд багтгаал тооны амьтад байгаа үстэй. Тэд нар нь хаан жогж байгаа юм бүү мэд шүү дээ. Тэг чи Африкт гоо очивол арслан зан одоо юу гэдгийг бүх амьтдыг үзчихэж шүү дээ. Бэлчээ бич шүү дээ. Монголд бол нэг баавгай болж харах гэж махаа идэнэ үстэй. Энэ дэлхийн бүх улсууд чинь Монголоос бүх юмараа илүү. Монголд бол дэлхий дээр хоёр л давуу тал байгаа. Нэг нь юу? За яг нүүдэлчин соёл, нөгөөх нь юу? Хятадтай хил залгаа. Тэгээ яг нүүдэлчин соёлыг бол нэг удаа л ирж үзэн шүү дээ. За Монгол гэж нэг юм байт юм байна. Малчт гэдэг нэг юм нөхдүүд байж юм байна. За нэг жилдээ 4 удаа усан дурт юм байна. Тэгэл нэг удаа үзэл дахиж хизээч хинч ирэхгүй шүү дээ. Энэ чинь байнгын орлого олох хэрэгсэл биш байхгүй. А Монголд бол мөнгө олох ганцхан л арга байгаа. Тэр нь бол газар нутгаа ухах. Энийг одоо тэгээд ухамсарлаад, ухаарад өөр өөрөө Монголыг дуусгах чийл гэж бодоогүй юм бол, тийм ээ? Таны үеэр л Монгол улс дуусчаасаа гэж бодоогүй юм бол энэ уул уурхайд битгий гайвал. Манай төрийн албаныхаа их бичдэг юм байл шүү дээ. Та нарын наад цалинг чинь юугаар тавиад байгаа юм? Монгол улс цаашаа мөнгө оруулдаг юм уу? Энэ өмнө говийн жоохон нүүрсийг ухчил та хэдийн цалинг тавьж байгаа шүү дээ. Энийг ингээ хаагаа ичвэл та нар гүлэг болно шүү дээ. Мэдэх юм байхгүй, чадах юм байхгүй, боловсрал байхгүй, юу ч хийж чадахгүй. Энийг бас анхаар. Хүссэн ч ис хүссэн ч ухна. За яг бид нар ухахгүй гэж болно заяа. Та хэд цаад хориг тавьж байгаад ухуулахгүй гэж болно шүү дээ. А тэгэх юм бол яах нь гадны нэг улсад Монголыг эзэлж байгаад хүчээр ухна. Тэгэхээр өөртөө ухсан дээр үү, гадаадын хүнд ухуулсан дээр үү гэдгийг нэг ойлгоорой. А түрүү нэг санаан дээр нэг юм хэлэхэд та хэд яавал надад зөвшөөрөх үү? Ингэж ярил та нар зөвшөөрнө. Аа би бурхны хүү хоёр баатар байна. Хятад одоо энэ нэг хил мах 90 мянган төгрөгөөр зарж байна. Би та хэдэд сая бичлэгийг үзүүллээ. Харсан биз дээ та нар. Та хэд Монголд маха зарах юм бол 10 мянган төгрөгөөр зарна. Хятад авчир зарах юм бол 90 мянган төгрөгөөр зарна. Та хэд Улаанбаатарт авчиж 15 мянган төгрөгөөр зарах юм уу? Эсвэл бол энэ Хятад авчиж 90 мянган төгрөгөөр 6 дахин илүү үнээр зарах юм уу? Өөрсдөө сонголтоо хий. Би бол та нараас бол мөнгө төгрөг элдв хангай мөгөөдөх гэж л нэхэхгүй. Зүгээр л бэлчээр дээрээс ч очиод хоньнуудаас ч хөрнүүдээс ч туугаа явчихна. Би өөрөө сайхан авчиж жагаад нийтлаад төхөөрөөд боловсруулад хятад руу өөрөө гаргаад зарчна. Тэгээ нийт ашигынхаа 90% та нарт өгнө. Өөрөөр хэлбэл 90 мянган төгрөгнөөс 81 мянган төгрөгийг та нарт өгнө. 9 мянган л би авна. Би 10% л ашиг хийнэ. Тэгээ сайхан бүгдээрээ хамтарч ажиллая гэж хэлэх юм бол та уухайн тас зөвшөөрөн заяа. Яг л тэрнтэй чиглэхэн энэ уул уурхай чинь яадаг вэ гэхээр гадаадын хөрөнгө оруулагч нарыг тэгж хэлж авчирдаг байхгүй юу? Өө ерөөсөө бид нар ашиг авахгүй. Хятадын зах зээл бэлэн байж гин. Та хэд 90% ав, бид нар 10% авъя гэж хэлж ижил дуудаж авчирдаг байхгүй юу? Тэгээ яг уу яваандаа ингээд эхний орж ирсэн хүмүүс чинь ашиг болоод эренгүүт чинь дараа дараагийнх нь хүмүүс энэ Монголд ирж ажиллаад ашиг хийж болдгийм байх гэдгийг ойлгоод хүрээд ирнэ шүү дээ. Хоёр дахь хүн дээр нь 80 20, гурав дахь хүн дээр нь 70 30, дөрөв дахь дээр нь 60 40, тав дахь дээр нь 50 50. За тэгээд 6 дахь хүн бол биднэрт хэрэггүй шүү дээ. Бид нар аяндаа эхний 5 хүнээс мөнгө олчиж байгаа юм чинь дараа нь өөрсдөө хийдэг байхгүй юу? Түүнээс бид монголчуудын бодож байгаа шиг өөр ингээл Монгол руу нэг харанхуй мөнгө хийчихэл тэгэл монголчууд бид нар өөрсдөө ашиг авал амьдрал дээр тийм байхгүй шүү дээ. Нэг дэлхийн нэг ямар нэгэн улс сайхан сэтгэлээр биднэрт мөнгө зээлээл тэгэл тэргээр нь бид нар хөгжүүл тийм дэлхий дээр хаач байхгүй шүү дээ. Тэгвэл та хэд надад тэгээд нэг сайхан хөрөнгө оруулаад намайг хөгжүүлээд гэлтэй. Надад нэг туслах л та. Та нар туслахгүй байгаа шүү дээ. Гэхдээ тэрнтэй чинь л яг ижлэх шүү. Та хэд ашиг хараад байгаа шүү дээ. Тэгвэл энэ жилийн манай өвлийн чиг дагаадах. Тэг хүн байна уу? Байхгүй шүү дээ. Хуцаж байгаа шүү гэж хэлж байгаа шүү дээ. Та нар урдаас. Гэхдээ тэрнтэй чинь л ижлэх тэр Америк хүн ч гэсэн бас тэгэл бодоо сууж байгаа шүү дээ. Хуцаж байгаа шүү л гэж шүү дээ урдаас чинь. Хэн ч гэсэн тэгэл ашигын төлөө л явж идэг л байхгүй. Чи ч ялгаа байхгүй. Америк ч ялгаа байхгүй. Энийг ухамсарл заяа. За тэгээд төгсгөлд нь хандаж хэлэхэд хүссэн ч эс хүссэн ч ухна. Монголчууд ухах уу, гадаадууд ухах уу? Бас нэг юм мартсан байна. Үйлдвэр байгуулад Монголдоо хийнэ гэж солиордгийг. Үйлдвэрийг чинь барихын тулд газар ухна гэдгийг мэдэж гин үү? Байшин барихын тулд фундаментынхаа газрыг ухна. Хүрзээр ухна. Чи хүрзээ хийж чадах уу? Чадахгүй. Хүрзээг хаанаас авах вэ? Гадаадаас, хятадаас л авна шүү дээ. Үйлдвэр барихын тулд үйлдвэрийн чинь том барилга хэрэгтэй. Барилгын чинь суурийг том Камацогийн тракторуудаар ухна. Камацогийн тракторыг чинь хэн ямар мөнгөөр худалдаж авах вэ? Тэр үйлдвэрийг чинь барихын тулд цемент хэрэгтэй. Цементийг яах вэ? Бас Монголд үйлдвэрлэх үү? Монголд үйлдвэрлэхийн тулд үйлдвэр хэрэгтэй шүү дээ. Дахиад тэр үйлдвэрийг ямар мөнгөөр чамд мөнгө байна уу? Тэр үйлдвэрийг чинь босгохын тулд арматур хэрэгтэй шүү дээ. Арматураа хаанаас авах юм? Дахиад Монголд үйлдвэрлэх үү? Гэхдээ тэр Монголд үйлдвэрлэхийн тулд дахиад үйлдвэр хэрэгтэй шүү дээ. Чи төврийг өдрөө гаргаж ирж байгаад боловсруулад арматур хийж чадах юм уу? Чи хашааныхаа шонгийн мөн нөхөх ч ухаж чадахгүй шүү дээ. Үйлдвэр барина, үйлдвэр барина гэх нэг том том юм ярих юм. Яанда. Орчин үеийн үйлдвэрүүд чинь битүү робот болцсон шүү дээ. Програм хангамж болцсон шүү дээ. Чи компьютер дээр суугаад Excel дээр ойр зур юм шивж чадах уу? Үйлдвэр ажилуулах нь битгий хэл. Тэгвэл тэгэхэд Монгол залуучууд чадна мадна энэ төр гэдэг үлгэр шиг юм ярина. Гэхдээ тэр Монгол залуучууд чинь тэр үйлдвэрийг чи ажилуулдаг болохын тулд гадаадд очиж сурах хэрэгтэй шүү дээ. Гадаадд очиж сурахлаар яа дий? Үнэгүй авч сурах чдаг юм уу? Бас сурахын тулд мөнгө хэрэгтэй шүү дээ. За яг хөө махаа идж байгаа хамаг газар нутгаа ломбард нь тавьж байгаад нэг үйлдвэр барьсан гэж бодъё. Чиний тэр үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнд чи хэн худалдаж авах юм? Монголчууд өөрсдөө худалдаад авчих уу? За Монголд барь л та. За хөдөө хотны хэлсэн нэг 500 мянган айл орон гэрэг байгаа байлгүй дээ. 500 мянган байр барайл Монголын зах зээл хандчих шít. Тэгээ яхаа тэр том үйлдвэр өөрсдөө тавьж байгаад байгуулсан. Нэг 5 жилийн хугацаанд тэр нэг бариад дуусгацсан гэж төсөөлье. Жилд нэг 100 мянган айл бариад. Тэгээ 5 жилийн дараанаас эхлүүлээ тэр үйлдвэр чи одоо юу хийх юм? Нэг үйлдвэр барьцсан заяа. Арматурын үйлдвэр барьцсан, гангийн үйлдвэр барьцсан. 5 жил ажиллуулсан. 5 жил үнэхээр үр ашигтай ажиллажлаа. 500 мянган айлын орон сууц барьчлаа. Одоо дараагийн 5 жил, 10 жил, 50 жил, 100 жил тэр үйлдвэр чи юу хийх юм бэ? Цөөхүүлээ. Хөөш 3.5 сая. За чи 2000-т малчин гэж төсөөлөж чамаг. Дэлхийн 8 тэрбум хүнтэй Монголын 3.5 сая хүнийг жишиж харьцуулбал хэдэн хувь нь болох вэ? 2000 малны чинь нэг малных нь нэг туурайтай л тэнцэн. Нэг бүтэн малд ч хүрэхгүй. Тэр зов зүдэрч байгаад нэг үйлдвэр барьлаа. Тэр чинь 5 жилээс цааш ямар ч ашиггүй. Дэлхий чи агуу том шүү дээ. Монголын одоо энэ замаар чи бүх дэлхий явдгаараа яваад туулдгаараа тоглоод өнгөрцөн шүү дээ айлдын онгорт. Аргентин улс гэдэгт чинь 160 сая хүртэй гэж чи боддоо. Энэ дэлхий дээр чи Монголд байдаг бүх юм байгаа. Хуушуур, бууз, бантан. Дэлхийн анх 100 жилийн өмнө, 200 жилийн өмнө, 500 жилийн өмнө, 1000 жилийн өмнө бантан хийж исэн юм аа. Бүгд бантан хийж исэн. 2000, 3000 жилийн өмнө бантан хийж исэн. Лавшаа хийж исэн. Тэр үе айл дэвнгарт аваад өнгөрцсөн. Анхандаа дөнгөж нэг мал маллаад газар тариалан эрхэлж явах үедээ тийм ээ. Энэ хоёрыгоо нийлүүлээд буцалгаад явж исэн. Тусалтай тэр нь 2 3 4 5 мянган жилийн өмнө. Зарим нь 200 300 400 жилийн өмнө. Энэ үеэ даваад айл хэзээ 100-аас 5 10 мянган жил өнгөрчөөд байна. Яг л энэнтэй ч ийжлэх дэлхийн ертөнц чинь үйлдвэрлэл гэж юм чинь агуу хөгжсөн шүү дээ. Монгол одоо хийх гэж чадахгүй байгаа юмнуудыг айл 1600, 700, 800-аад оны үед нь Европт чи хийцэн баг. Тэрнээс нь бус бүх улсууд суралцаад айл 100 жилийн өмнө, 300 жилийн өмнө ингээд бүх юма хийгээ чаддаг болсон шүү дээ. Монголоос ирээл нэг подолкаваа сууж идэг. Тийм тэнэг мал дэлхий дээр байхгүй. Чи одоо ингээд дээл үйлдвэрлэлээ зарыг гэж бодъё. Хэн авах юм бэ? Монгол дээл тухайн үедээ дэлхийн хамгийн супер хувцас байсан уу? Байсан. Монгол гэр дэлхийн хамгийн шилдэг технологид орон сууц байсан уу гэвэл байсан. Тэр үе бол гэхдээ харамсалтай нь 400 жил, 500 жил, 200 жил, 300 жилийн өмнө байхгүй юу? Монголд юм үйлдвэрлээд хэн ч авахгүй. Монголд юм үйлдвэрлээд хүн авдаг болгохын тулд яах вэ? Биднэрт нэг дор хаяж 40 50 жил шаардлагатай. Маш өндөр боловсралтай залуучуудыг бэлтгээд тархин дотор байгаа санаагаа тэр өндөр боловсрлоороо илэрхийлж гаргаж чаддаг болсон үедээ дэлхийд юм зарна. Үүнээс одоогийн ийм орк байдлаас дэлхийд юм зарна гэвэл нэрээ. Дээр нь амар үнэтэй. Ямар нэгэн үйлдвэр байгуулад Монголд ашигтай ажиллах ямар ч боломж байхгүй. Энэ урд байж байгаа энэ хятадын ард түмэн чинь за энэ манай Азууд, Европууд ялгаа байхгүй. Яаж адил хямдхнаар төсрөөр, энгийнээр чанартай юм хийх үү, хямдхан юм хийх үү гэдгийг зүгээр хэдэн зуун жил бодоод хийгээд ирсэн ард түмэн. Чамаас л тэнэг байна гэж байхгүй шүү дээ. Тэгээл Монголд үйлдвэрлэсэн нэг аймаар үнэтэй нүсэр чанаргүй юмыг худалдаж авах газар хаач байхгүй. Чи компьютер үйлдвэрлэдэг л дээ чи. Ядчил чи компьютерт ямар эд анги ордгийг мэдэхгүй үстэй. Тийм хүн одоо үйлдвэр байгуулад амжилтанд хүрэх үү? Тэгэхээр одоо наад үйлдвэр байгуулж Монголыг хөгжүүлнэ, дэмий балаа гадаадуудыг хөөж гаргана, цалин нэмүүлнэ, энийг тэрээ солиорлоо одоо бүгд болцгоо монголчууд байна. Бид нар бол одоо хүссэн ч ис хүссэн ч газар нутгаа л ухна. Өөр арга байхгүй. Монгол улс бай, оршин тогтны, цаашдаа хөгжиё гэж бодож байгаа бол. Японы сумууд монголчууд амар өндөр амжилт гаргадаг тийм үү? Гэхдээ одоо энэ Монголд байгаа бөхчүүд элдв ангамдаг гэж сумуугаар барилдвал яг уу алуулна шүү дээ. Жирөө зөндөнийхэнд алгадуулна шүү дээ. Яагаад монгол хүүхдүүд Японд очиж бэлтгэл хийхлээрээ Йокозуна болоод байгаа мөртлөө Монголоос очиод барилдахлаарэ жөрөөгийнхнийг ч дийлэхгүй байгаа юм. Ерөөсөө л эн чинь боловсролын тогтолцоо, нийгмийн хөгжил, боловсролын тогтолцоогоо дагсан хүний хөгжил байхгүй. байхгүй юу та. Японд л хүнийг тэгж бэлдээд байгаа шүү дээ. Монголд бол хүнийг ингэж бэлдээд байна. Бид нэр Япон шиг өндөр технологитой, боловсралтай болж ижил дэлхийд юм гаргаж зарна. Бэлдэг вангай хэрэг дээргүй юм чи хүн аавна. А түүнээс биш одоогийн энэ Монгол шиг царайтай юмнууд мянган юм бэлдээд хүн авахгүй. Тэгэхээр энэ хүртэл нь яах нь вэ? Хүссэн ч ис хүссэн ч газар нутгаа авах нь. За хэрвээ газар нутгаа авахгүй зүгээр ингээ зээлэл одоогийн ардын намын хэдэн хулгайч нар шиг ингээ зээлэл аваад иж болно. Тэгээд нэг торгоогоо л яваад иж болно. Тийм бол яах нь вэ? Бүр ухахч газаргүй ухчих чадаагүй байхдаа хураалгана. Ломбард ч юм уу банкнд ч юм уу юм тавиад зээлээ төлөхгүй бол хураадаг үстэй. Гэхдээ тэрнтэй ч л ижилхэн шүү дээ. Тэгээ энэ гадаадын том том хүчрхэг зэрэг харимтай улс орнууд мөнгө төлөхгүй бол гонцоо орж ирэл хураач шүү дээ. Хураахаас өмнө өөрсдөө ухсан дээр өстэй. Ухаад нэг хөгжөөд энэ боловсролын тогтолцоо нийгмийн хөгжлөө дэмжиж авах юм бол дараа нь биднэрт боломж гарна. За энийг ухаарцгаахыг хичээгээрэй. Та нар ч заяагүй новшнууд л та хизээч ухрахгүй. Яана. Санаагаар болдог бол нэрээстэй. Бүгдийн сайхан зодох.